Дэлгэрхэн уулын тахилга цагаан адууны баяр дарах турд 6 өв соёлын наадам эрэх 8-р сарын 2-3 4-ний өдрүүдэд улаан улсын соёо багийн нутаг соёо толгойд болно. Баяр наадмаар 6 насны мөрдийн уралдаан хүчит 128 бүхэн барилдаан үндэсний сур харваа ганган хосмортон цагаан дээлтэд дарахд уралдаан наадам өв соёлын үзэсгэлэн хөдөлთა зэрэг арга хэмжээнүүд болно. Мөн аймгийн засаглар гамбалтын санаачлагаар дан дархан цагаан мөрдийн уралдаан зохион байгуулагдана. Цагаан адууны уралдаанд дээд 3 насны битүүмөр нийлж уралдана. Зохион байгуулагч аймгийн засаглалын тамгын газар, Монголын дархан зам нийгэмлэг, бүсийн сүмдийн засаглалын тамгын газар, нутгийн зөвлөл, дэлхийн цэнхэр морин спорт уяачдын холбоо.